Баян хөшүүний хөтөлбөрчмийн зарим айл нэгдсэн улс дулааны шугамд холбогдлоо. Ингэснээр нүүрс төлөө хэрэглэхгүй байшингаа халаах боломжтой өрхийн тоо 285-аар нэмэгдэж байна. Одоогийн байдлаар Чингэлтэй дүүргийн 7-р хорооны 33 айл дулааны асуудлаа бүрэн шийдсэн. Харин үлдсэн 250 гаруй айлын цэвэр бохир ус, цахилгаан дулааны холболтын ажлууд хийгдсэн ч байшингийнхаа дотоод холболтыг гүйцэтгээгүй байгаа юм байна. Үүнийг хийхэд нэг айлаас ойролцоогоор 2-3 сая төгрөг зарцуулна. Гашаа байшингийн хэлбэр үтсэж байгаа шүү дээ. Бүх юмтэй гоорчлээ. Ялгаа авахгүй байлаа сутгаагүй. Одоо халуун хөтөн бохир төв хажаагүй бол хөтсөөлөхөөр. Бажлаа сараа гарч ирсэн чи дулаахан хүүхдүүдээ үлдээсэн шээ бас нагаал ашхаал хүүхдэн байгаа алуу гэж санаа зовдог. Намраас ингээл эхлэл хийгээд эхэлсэн. Тэгээд яг ид өвлөөр халаалт орсон. Тэгээд нөгөө манай 2 жил тендер халдчихсан. Тэгээд тендер жоохон 100 гар мянган төгрөг болоо жоохон үнэтэйлтэй тэр. Халаалт тавиад ирэнгүүтл гоё явсан. Энэ жишг гудамжаа бол одоо бүр юм сайхан бүр үлгэр жишээ бас нэг гэрэлтүүлэгтэй гудамж болгоё гэсэн юм бас төлөвлөгөөтэй бас ингэдэ ажиллаж байна. Хамгийн гол нь иргэд өөртөө энэ миний гудамж миний хороо өнг үзэмжтэй байвал бидний амьдрал сайжирна гэдэг л бас юунд сэтгэлтэй явах хэрэгтэй гэдгийг л би бас иргэдэд хандаж хэлмээр байна. Төсөл хамрагдсан энэ орчим 5 гудамтай. Дулаан орохоор гудам бүр автцам, явган хүний зам, дугуйн замтай болно. Камержуулалт, гэрэлтүүлэг, ногоон байгууламжийн ажилч мөн хийгдэнэ. Герман технологиор цэвэрлэх байгууламж барьж, эдгээр айлын бохир усыг шийдсэн нь хөрсний бохирдлыг багасгах зөв шийдэл болсон тухай төслийнхэн мэдээлж байсан юм. Гэр хорооллын айл өрхийн агаар хөрсний бохирдлыг шийдэх бол шийдлийн хүрээнд энэ төслийг анх эхлүүлсэн. Бид нар анх хятадын хөнгөлтөө зээл 5 тэрбум, дараа нь төсөвт мөнгө суулгаж агаад 10 тэрбумын хүрээнд ингэж 285 айлын дунд нэг дид бүтэц бүхий сервисийг бий болгоод тэндээсээ л одоо бүх инженерийн шугам сүлж энэ 285 айлыг хангана. Нэг байшин нэг метр хавд 400 орчим мянга барьж болж байна гэж сая бас хэлж байна. Ингээ бодох юм бол үндсэндээ бол 5 дахин бага зардлаар халуун хүүхт устаа, хаустаа, цэвэр бохир устаа, дээрэс нь хүүхдийн тоглоом хэлбэртаа, тэгээ гаражтаа, хүлэмжтэй, хүлэмжтэй одоо өөрөө жилийн хэрэглийн ногоогоо тарьчихдаг, тэг хүнснийх нь ногоо тарьчихдаг. Ийм байдлаар ингээд аятай тухтай амьдрах юм сайхан боломж, хашаандаа сайхан амьдрах боломжийг бас бүрдүүлж болох юм байна гэдэг одоо тодорхой төсөл мөн энд хэлж байна. Цэвэрлэх байгууламж бол ингэж айлуудын дунд хийжсэн тохиол Улаанбаатар дүнд үгэнд байхгүй. Энэ цэвэрлэх байгуулт ашиглан орсон хөрсний бохирдлоос алчсан. Бүх нөхөн журлангуудын шийдлүүд бий болж байна. Нийслэлийн төсвөөс энэ жил Баян зүрх сонгон айрхын дүүргэд тус бүрдээ 500 айлын дунд шийдлүүдийг хийж эхэлж байгаа. Ингээд ийм дид үтсэн шийдлүүдийг бид үе шаттай айл хийгээд явж байна. Улс дулаан толбогдсон айлууд өвөлдөө 100-аас 130 мянга, зундаа 60-аас 80 мянган төгрөгийн хэрэглээний зардал гаргах юм байна. Мөн энэ төсөлд хамрагдаж чадаагүй ойролцоох 200 айлыг нэмж дулаанд холбох боломжтой. Цаашдаа сонгон хайрхан Баян зүрх Сүхбаатар дүүргэд 200-аас 500 өрхийг дид бүтцийн төв төсөлд хамруулах ажил үргэлж хилнэ. Гэр хорооллоод амьдарч байгаа иргэн бүр ойр орчмынхоо айлуудтай хамтарч 200-аас дээш өрхийн саналыг нэгтгэж чадвал энэ бүтээн байгуулалтад хамрагдах боломжтой юм байна. Төслийн хүрээнд урт хугацаанд нийслэлийг бүхэлд нь дид бүтцэд хамруулах төлөвлөгөөтэй байгаагаа гэр хорооллын дид бүтцийн газраас танилцуулж байлаа.